This talk, Health, Illness and Diet, is given by His Holiness Shri Shri Ravi Shankar. Эрүүл, мэнд, өвчин, хоолны дэглэм. Гүрүдэв Shri Shri Ravi Shankарын яриа. Dear Guruji, can it be that not all of us came to this world willingly? Хүндэт гүрүдэв, бидний ихэнх нь энэ энэ төрсөн энэ төрлөө өөрсдийнхөө хүслээр сонголтоор ирэх чөлөөтэй авдаг. Some of us forced to incarnate. Харин бидний заримг нь энэ төрлийг хүчээр энэ төрөл төрх нь цаанаасаа тодорхойлогдсон байдаг. Sometimes I feel such tremendous waves of aggression and hate for Би заримдаа маш хүчтэй тэр уур үзэн ядалтын давлгааг мэдэрдэг. those that eschewed my space. Энэ нь яг тэр нөгөө энэ төрлөө бид нар ингээд авах нь цаанаасаа зурагдсан хувь заяаны ихээр энэ төрлийг авсан болохоор тэр уур үзэн ядал надад ингэж төрж гинэ гинт хүчтэйгэр гэж би бодож байна. I crave for this silent, peaceful and serene space that I am forced out of again and again. Би одоо энэ бясалгалаар энэ хичээлээр дамжуулж авж байгаа энэ амар амгалан тайван энэ байдлаа нөгөө уур бохимдолтой автахаараа ингээд байн тэр байдлаасаа гарчаад ах юм аа. How to transform my soul's anger. Би яг энэ дотоодоосоо энэ сүнснээсээ төрөөд байгаа тэр сүнснийхэн уур хилэн хэрхэн дарж хувиргах вэ? Jai Gurudev, an angry young soul. Залуухан ууртай сүнснээс гэнэ. Don't think your soul or you are angry. Та сүнсээ болон өөрийгөө ууртай гэж тодорхойлж This дүгнэх. thinking I have lot of anger inside me, you are inviting anger inside you. Та өөрийнхөө миний дотор энэ их уур хилэн байна гэж өөрөө ингэж бодохтой нь тэр бодолтой нь танд маш их уур хилэнг урин дуудаж байгаа хэрэг шүү. Anger comes to you when you are very tired. Та маш mentally. ядарч цөхөрсөн үед та ууралдаг. Бие махбодын хувьд болон That сэтгэл is when санааны anger хувьд comes. ууралсан үедээ, ядарсан үедээ танд When you are ууралдаг. tired mentally and physically. Бие махбодын хувьд болон оюун тарих сэтгэл зүйн хувьд ядарсан үедээ та ууралдаг. Exhausted. Then small things can irritate. Яг тэр ядарс цөхөрсөн байх үед Bring forth the өчүүхэн жижиг зүйл хүртэл таны уур дургуг хүргээд идэг. Or when you feel Эсвэл- that there is a wall, you are not included. За эсвэл таны өмнө эргэн тойронд чинь таны хаалт байгаа юм шиг та тэр тухайн зүйлд хамаарч харьяалагдахгүй байгаа юм шиг мэдрэмж төрөх үедээ та ууралж идэг. You think the other person Бусад хүмүүс is not loving you Танд хайргүй or гэж is not бодох including юм уу? you. Is a wall is there. ямар нэгэн та хоёрын хооронд байгаад байна гэж та мэдэрсэн үедээ та ууралж идэг. And they want to impose something on you. You think that person is overpowering my freedom. Тэгээд тэр тухайн хүнтэй танаас илүү их мэдлэлтэй таныг эрхэндээ байлгаад байна гэсэн тэр мэдрэмж танд байгаад идэг. Then you get angry. Тэр үедээ та ууралж идэг. Otherwise you cannot get angry. Өөрөөр бол та ямар ч жуурлах боломж байхгүй та уурлах. When you feel weak, Та then сул more дорой anger comes. байгаа үедээ эсвэл сул дорой гэж мэдэрсэн үедээ бас танд уур турдаг. Та илүүтэй ууралдаг. And when you feel weak and not included, there are two type of weakness you get. Тэгэхээр энэ сул дорой байдал нь хоёр төрөл байгаа. Weakness of exclusion, of loneliness. Нэг нь болохоор ганцаардал тэр альва зүйлээс тусдаа салангад тэр зүйлд харьяалагдахгүй байгаа гэсэн мэдрэмжээс үүсэлтэй. You feel weak in love also. Нөгөөтг нь болохоор хайранд байгаа үедээ хайртай тэр хайранд байгаа мэдрэмжтэй байгаа хэрнээ бас тийм сул доройг мэдэрч идэг. This weakness in love is better Тэр хайрын мэдрэмжтэй тэр сул дорой байдал нь арай илүү дээр. than weakness in Нөгөө
exclusion, being excluded. Нөгөө та ингээд нэг хасагдсан ганцаараа байгаа юм шиг тэр бусад хүмүүс таныг хамааруулахгүй байгаа юм шиг байдлаас үүссэн сул дорой байдлаасаа илүүтэй тэр хайраас үүдэлтэй сул дорой байдал нь илүү дээр Not love. байдаг. Weakness in ego. Тэр нь нөгөө эгоны сул дорой байдал юм. Тэр бусдад хамааралтай харьяалтай биш гэдэг байгаа нь эгоноос үүдэлтэй So сул дорой. the third option За or гурав the дахь situation нөхцөл for байдал нь anger is уур төрөх гурав дахь нөхцөл байдал нь юу гэж when болох too вэ much of гэхээр pitta is increased in your system. Bile has increased. таны биед одоо эргэтэн тогтолцоонд чинь пета итлүүдэд амгаалсан үед та бас машгүй уралдаг. Some imbalance in the body. Биедтэй тийм тогтургүй байдал Suppose you are үүсдэг. pitta type of Та person and you пета have төрлийн not хүн eaten байлаа гэж past бодъё. Тэгээд та нөгөө 2 o'clock. удаанаар ингээд нөгөө хоосон байх, хоол идэхгүй байх, Then definitely your pitta хоол has идэхгүй risen. байхад таны уурлаад байгаа шалтгаан чинь зайлшгүй петал байгаа гэсэн үг. And when the pitta rises, anger comes. Тэгээд пета өсөхөд уур зайлшгүй In India, төрдөг. there is a proverb that Энэ says if төр нэг somebody хэлцүүг is байдаг. angry, Хин нэгэн pour a ууралцсан pot байх of юм бол water on their head. толгоор нь ус цац ус асах гэж үг When it байдаг. is summer hot, when there Зуны is халуун байгаад heat is there, угаасаа pitta гадаа халуун rises. байгаад байдаг. Тэгээд таны And heat, пета pitta өссөн rises, it байх rises юм to бол the head. Then нөгөө a person толгоор gets өвчин пета angry, чинь mad. өгсдөг. Тэгээд Then тэр you хүн cool уурж them гин down, гэж pour үзээ a тэр pot хүний of уурыг water on багасгаж their head. бууруулахын тулд толгоор нь ус Cool асгаа гэсэн юм үг байдаг. Anything that can slow down the pitta, Петаг тэгж бууруулах, сулруулах тийм beneficial to зүйлэл илүү үр дүнтэй control байдаг. anger. Тэр уурыг хянахад тэр петаг сулруулж багасгах альва зүйлс нь илүү үр дүнтэй байдаг. So don't fast when the pitta is high. Тэгэхээр пета их Eat байгаа morning үед early by 10, 11 you should eat. If you бити их нөгөө мацаг бариарай 10 өглөөний 11 цаг хүртэл заашгүй өглөөний цай ууж юм pitta идсэн type байх of хэрэгтэй. person, when it Пета rises төрлийн very хүн high, пета нэгсэн байгаа don't үед keep your stomach empty for too long. ходоод гизээ хит удаан хоолгүй байлгаж And болохгүй cooling шүү. things you eat. Тэгээд Then also петага буулгах тайвшруулах тэрийг нөгөө хөргөх тийм төрлийн хүнсийг don't mind хэрэглэх it. хэрэгтэй. If you eat too much cheese Дахид их бяслаг хэрэглэх or юм too бол much of peanuts хит их самар хэрэглэх юм бол or any of the nuts, ямар нэгэн төрлийн too самар oily fried эсвэл food, тийм тостой шарсан too хуурсан much of хүн potato chips, маш их нөгөө төмсний чипс тийм ээ. then pitta rises. Эдрийг хэрэглээд байх юм бол петач No reason you нөхснө. will get agitated, angry from the morning. За тэгвэл өөр ямар ч шалтгаан хэрэггүй та өглөөнөөс ахуулаад ууралсан, ундууцсан шинжтэй байх нь шүү эдгээр хүнсийг Okay, хэрэглэх. you have come out of the bed Та дөнгөж орноосоо босч байгаа. and you are having a fist. Тэгсэн хэрнээ маш You их are well ууралсан, rested. ундууцсан. There Уунаа is сайхан амар no цав work. You байгаад don't have a байдаг. mental tension. You don't have Та тарих толгоогоо юунд ч ажилуулаагүй, бие мах бод чинь ажиллаагүй, унтаж амарсан байгаа Physical хэрнээ exhaustion. өглөө But орноосоо anger is босоход coming by ууртай pitta байдаг. is Байн гэдэг чи юу вэ high. гэхээр таны пета Then өндөр байна take гэсэн үг. pitta Тэгэхээр pacifying петаг food. буулгаж, milk, тайвшруулж, бууруулах ice хүнс cream. хэрэглэх хэрэгтэй хань зайрмаг байж болно. Something like yogurt can raise the Харин pitta. тараг бол Carrots питаг can raise the өксөгдөг pitta. шүү. Carrot juice raises Луувангийн жуус бас петаг ихсэгдэг. and nuts will raise the pitta. Хамар бас петаг Spicy food, өксөгдөг. Халуун hot, ногоотой хоол бас Spicy food will өксөгдөг. raise the pitta. Capsicum will raise the pitta too. Халуун ногоотой чинжүүтэй хоолнууд петаг Pitta ихсэгдэг байх. pacifying food would be Тэгэхээр петаг багасгаж бууруулах тийм хоол a little хүнсийг bit of sweet, хэрэглэх хэрэгтэй. Тэдгээр нь зарим нэг Little bit төрлийн of жимс байна, сүү байж or болж байна. cucumber and Өвөрцөө, foods like that. Cucumber, энэ өргөс тэмэх гэх мэт төрлийн хүнснүүд байж болно. orange, Оранж, melon, vegetables, тарвас, ногоо these type of food. гих зэргийн төрлийн хүнсийг If you are хэрэглэх vata хэрэгтэй. type of Хэрвээ та person, вата you are төрлийн very хүн jittery. болвол та маш тийм айж төгшсөн, сандарсан шинжтэй You байдаг. just do little thing there, little thing Энд there, нэг чим run хийгээл here, тэнд run ч нэг юм there, амжуулахаар accomplish тийшээ гүгэл nothing. тийшээ гүгээд байгаарна яг This is алийг ч vata амжуулж type of гүцээгээгүй. person. Энэ бол вата төрлийн хүн And юм you байдаг. should take less of cabbage, Тэгэх юм бол та potato. төмөс, Бас байцаг potato, бага cabbage хэрэглэх are хэрэгтэй. all Яг бол vata байцаа төмс нь producing food. ватаг илүү It just нэмэгдүүлээд simply байдаг. create учраас restlessness таны in you. биеийн тийм тогтургүй нэг тийм яарсан адгсан байдлыг бий болгоод байдаг. They can also get angry very fast. Тэгээд тэр вата төрлийн хүмүүс ч гэсэндээ маш амархан жоохон зүйлд уралцдаг. So vata type of food. Тэгэхээр вата
And yogurt also can produce vata. Юу тараг бас So in ватаг the cold days, байх нь. vata Тэр will хүйтэн increase. өдрүүдэд вата ихсэн. So vata producing food in the cold, kapha producing food in this day. Тэгэхээр нөгөө хүүтэнд болохоор ватаг ихсгэх хоол одоо яг энэ яриа нь ямар үед болсон бэл энэ үед болохоор It's no good. катаг Then if you are very- ихсгэх хүнс хэрэглэх хэрэггүй Very гэж хэллээ. slow, kapha. See, pitta and kapha completely Пита, кафа the хоёр opposite type of meat. яг маш эсрэг төрлийн хүнсийг тэр хоёрт зориулж хэрэглэдэг. Pitta is quite active. Пита нь маш их идэвхтэй байдаг. Kapha type of Кафа person нь very төрлийн slow. хүн болохоор маш удаан You хойрог bring a тийм байдаг. bowl from here. За they энд will нэг тийм сав аваад ирэх хэрэгтэй байсан гэж bring the бодъё тий. bowl. Тэгэх юм бол нөгөө нэг удаан хойрог хүн маань ингээл айжмхан нөгөө савын маань авчирх юм л тий. Slowly. Айжмхан аваа. Vata will За run and вата bring the гэс bowl. гүйж очиод аваад ирэн Pitta гэсэн. will За пита хүн болвол bring the bowl. The vata will jitter around. ингэ удаан явна гэсэн нөгөө Okay, will think, should I bring the... за дундах нь юу гэж. So vata producing food in the cold, kapha producing food in these days. It's no good. Then if you are very slow, kapha, see pitta and kapha completely Пита, кафа opposite. хоёр type of meat. маш эсрэг гэсэн Pitta тийм. is quite Пита нь active. маш идэвхтэй. Кафа type of Кафа төрлийн хүн бол person, маш very slow. удаан хойрог. You bring a bowl За from нэг here. сав they авчрах will хэрэгтэй simply байлаа гэж bring the бодоход нөө bowl. кафа хүн бол нэг авчрах гээд байгаа ч юм шиг нэг удаан. The vata За will вата бол run and гяс bring гүйж the bowl. очиод тэр савыг авчраад Пита тавьчих. will- За пита Bring the bowl. The vata will jitter around. вата бол Will think, яах вэ should I гэх bring нөгөө the bowl or би энэ not? савыг Should I авчрах do уу it яах вэ? now Одоо or аваад ирэх юм бол later? дараа нь авчрах юм болов уу гэл. Should I take it Би нэг or авах уу not take болох уу it? гэл. Should I do it Би right яг now одоо or нэг хийх later хэрэгтэй on? болоо дараа нь хийх хэрэгтэй Vata юм болов type of гэл. Вата people төрлийн discuss хүмүүс 10 minutes about вата төрлийн хүмүүс тэр савыг авчир тавихыгаа баг 10 минут ярилцаж бодно. Pitta will simply Вита do бол it. гяс очиол аваад ирнэ. Vata will Vata- ask 101 question. Very 101 асуулт uncertain. асуугаад яах нь гадаг нь тодорхойгүй болчихно. Pitta will be За quick in пита нь бол action. гяс Vata гүгээл very аваад ирэх нь. uncertain. Kapha will not do Кафа it at all. за баг хийхгүй дээр тэр савыг баг авчихгүй баг. Slowly. Удаан жоохон хөдөлсөн хүмүүс. So you have to, in the Vedic tradition, it is said as soon as you wake up, you have Тэгэхээр to ведийн уламжлалд юу гэдэг вэ? Тэгэхээр та өглөө сэрэнгүүтээ watch your nadis. өөрийнхөө You have наадыг to find шалгаа out your гэдэг. pulse. What is running today? Өнөөдөр яг аль юу нь илүүтэй байна да зохилсон which is байна. more, which is Тэр less. хий шар бадганы аль Accordingly, нэг аль нь they баг will байна say, гэдгээ okay, today шалгаад тэгээ тэрнийхэн дагуу тэр үүлийг хийгээд тэр As soon as you wake хүнсийг up, know хэрэглэнэ. Та yourself. сэрэнгүүтээ л яах нь Look өөрийгөө at your own шалгах нь nadis. байна. Find out what it is. If pitta too much, Хэрвээ пита их байвал a cold shower. хүүтэн усанд орох хэрэгтэй. If vata too much, Вата take их hot байвал shower. халуун шүршүрт ор. Hot water. Kapha in Кафа between. бол тийм дундаж бүлийн усанд орох хэрэгтэй. So like that. Гэх мэтчлэнгээр ингэж хийх нь. Balancing the body. Би Balancing эргэтэн тэр the системийн food. тогтолцоогоо тэнцвэржүүлнэ, Exercise. дасгал хийн. That's why Хоол when someone хүнсээ has vata доктортой imbalance, they байлгана. just want to walk away. Тэгэхээр вата их байхад хүмүүс ингэ They'll их just алхдаг. walk, vata imbalance, okay, Вата walk тэнцвэргүй up байвал and down. алхацаа гэж алхахад нөгөө ватага буу. And it will pacify your Тэгээ vata. нөгөө ватаг нь яах нь Pitta too ууралдаг. much, Вита count бол 1 to 100. пита их байх юм бол 100 хүртэл тоол гэж байна. This was the punishment when we were Тэр all үед бидний children. хүүхэд байхад If бидэг we ингэж get шийддэг байсан. angry, Бид нар ингээд уурлаад бухимдаад we will ангууд be asked to go to a corner ууланд and очиод count булан руу хар 100. зогсоод 100 хүртэл So you тоол have to гэдэг go to a байсан. corner, look at the corner, Яг булан руу ингээд turn нүрээ our харуул face to the зогсоод wall, say 1, 2, тэгээд 1 2 3 4 5 6 7 8 9 10 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. You have to count the 100 number. хүртэл тоолгоно. By the time you Тэгээд тоолж count 100, итэл таны нөгөө уур чинь you'll be all right. буураа You'll тайвшир. come back. So children are usually given Хүүхдүүдийг this punishment ингэж шийтгдэг байсан дээр үү? if they are upset, angry. Уурлаад бухимдаад You байхаар нь тэгж don't шийтгдэг. get upset or angry. Another thing they would do is, okay, Өөр нэг зүйл hold нь on яг to your гэхээр ears. ингээ нөө чихээ This is байрдаг. very good. This is an Энэ маш acupuncture point. сайн байдаг. And then pull your ears. If you have Чихээ made ингээ a зөөлхөн mistake, доош there нь is татна. lack of Та ингээд awareness. ямар нэг алдаа гаргачлаа. You have Тэ to нэг cross your ухаарахгүй hand байжгаад алдаа гаргачих юм бол And pull these ears Чихээ and do
what do you say, sit-ups. Зөөлхөн доош нь татаад ингээ Pull буцаад your тавих юм. ears and sit up Доош нь to татаад 1, буцаад 2, суллана. 3, 4. Татаад суллаад If you have done татаад some суллаад. mistake, Та ямар this нэг is the алдаа хийсэн байх юм бол punishment ингэж they will шийдэх юм байна. In the schools, Сургуульд ингэж шийдэгдэг байсан. you have to, you did something wrong, Та ямар then нэг you have буруу to зүйл хийлээ, алдаа гаргах юм бол pull your ears чихийн ингэж and go татдаг up байсан. and down. Дээш нь доош Maybe нь 25, 30, 40, 25 30 удаа ч юм уу ингэ something татдаг. like that. This is so Энэ scientific маш тийм punishment. шинжлэх ухаанч шийтгэлүүд оноод Tell байсан. you, тийм үү? when you are pulling these nerves Та ингэж in ихэндх this энэ ears, мэдрэлийн here. системүүдийг ингэж Have you татаж ингэж seen массаж Buddha's хийхэд нэ ear штэ. is so Тэр та Буддагийн чихийг мэднэ үсттэй. That was Маш not a урт байдаг. reality. His Тэр ear яг was бодит really дээрээ тийм not so амьдрал дээрээ long. урт байсан гэсэн үг биш. If you see a statue of Та ингэж Buddha хөшөө or зураг гэх Mother мэтийн Divine or харах even Тэнгэрлэг Shiva, эхийн his Шивагийн ear is хөшөөг so харах юм long. бол чих нь маш урт Any байдаг. god or goddess Ямар ч statue, if бурхан you see, дайрах they тэдгэрийн will be хөшөөг so хараарай. long. Чих нь маш You know урт why? байдаг. Яагаад гэж бодож байна? that means you cannot pull the ear any further. Дахиад тэр чихийг ямар ч татах аргагүй, татах хэрэггүй гэсэн утгыг илэрхийлж байгаа. That means they don't do Бид any нар ямар ч mistakes. алдаа гаргадаггүй маа цааш нь Sign татахгүй of гэсэн. enlightenment is Тэр they are гэгэрлийн шинж тэмдэг нь юу ах нь long ear. урт чихээр дүрслэгддэг байх Means нь. that your ears are full ears. Means their awareness, one is Тэд нар so маш aware, сонор, so сэргэг, alert. сэрэмжтэй, That they ухаантай cannot байгаа do учраас mistake. алдаа гаргахгүй байна And гэсэн. if awareness is lacking, Харин what you do? ухааралгүй, Pull your- сэрэмжгүй байх юм бол яах нь вэ? Чихийг ингээд татад Even here суулгаад in the West масаж also, хийнэ. you squeeze the ear. Энэ баруунд бас тэгдэг гэсэн чинь хүүхдүүдийн чих Squeezing ингээ мушигдаг тийм үү? like this. Яг тэрэн шиг. Nose. Squeeze the ear. See, this Чихийг ear ингээ has all мушгин the гэдэг parts шиг. of the Чихэнд body. буйын бүх хэсгүүд ингээд яг So if you жижиг жижиг squeeze the байдаг, ears, the агуулгдсан body байдаг. gets Тэгэхээр balanced. тэр чихэнд массаж хийж ингэж татаж мушгахад Any imbalance here, liver Being- doesn't work, kidney something нөгөө wrong. тэнцвэргүй байдал нь эргээд Pull the тэнцвэрчдэг ear байх нь. properly. Тэгэхээр тэр биеийг тэнцвэржүүлэхийн тулд тэр чихийг маш зөв зохистой яг татах аргаар нь зөв татах хэрэгтэй. So this is the way of punishment they used to give for the children. Тэгэхээр хүүхдүүдийг ингэж Squeeze the ярьдаг байсан. ear well. Чихийг мушгаал татаал. You did this wrong mistake. How Чи can you ийм буруу do юм this? хийсэн юм уу? Чи ийм алдаа гаргасан уу те? Яагаад ингэж байгаа юм Squeeze the гээд ear. чихийг мушгаал татна. Mind becomes alert. За Oh, тэгэхээр нөгөө сэтгэл нь эргээд нөгөө ухааралтай болоод сэрэмжтэй болоод нэрээ тийштэй гэл. it's not leg pulling, it's ear pulling. Энэ хүлийн татах биш шүү. Чихийн татж байгаа юм. Another thing about food, you know, За хоолтой холбоотой дахиад нэг if юм you нь are юу вэ гэхээр above 40 та year 40 old, гаруй настай байлаа гэж food бодъё. intake should Тэгвэл таны идэх be- хоолтой нь you should avoid breakfast. та өглөөний In хоолоос breakfast, зайлсхийх you should хэрэгтэй. just take very light. Өглөөний some цойл нь fruit маш or хөнгөн something зүйл easily идэх хэрэгтэй. digest. Хурдан шингэхүйц хоол хэрэглэх хэрэгтэй. Above 40. Та 40-оос дээш настай бол Children or teenagers should хүүхдүүд really, болон өсвөр насныхан бол өдөрт 3 удаа хооллох хэрэгтэй. but once you are above харин та 40, it is 41-нд better гарсан to болох юм restrain бол to 2 meal a day Өдөрт 2 хоол юм or уу? 1 meal Эсвэл and 2 times of Нэг хоол fruits идээд or босод juices 2 or удаад нь milk, жуус, something салаад, lighter. сүү гэх мэт Then хөнгөн your зүйлийг aging идэх will be хэрэгтэй. slower. Тэгж байж таны наслалт удаан This is явагдана. what is, from Ayurveda also it says, Аюрведад because бас the ингэж system хэлдэг юу вэ гэхээр таны is бие not систем having too much load to digest all that food and get exhausted and аюрведад бас юу гэдэг вэ гэхээр таны биеийн та ингээ биендээ хит их хоол ачаалал өгөөд байх хэрэггүй. Таны эдсэн хоолтой нь таны бие системд маш их ачаалал болдгоо more гэдэг. quickly. Тэгээд та After илүүтэй 40, your body хөгшөрдөг байх нь. It's worked and worked and worked so hard to build up. Now you are stuffing it with more food and it gets weaker and weaker and tired. Таад ингээд өсч хөгжихийн тулд мэдээж ингээд хүүхэд наснаас ахуулаад хоол идэл ажил хөдөлмөр хийгээл тэгээд дээрэс нь дахиад ингээд их хоол хийгээд байхаар тэр чинь шингээд зохицуулах гэж би чинь маш их ажиллаад маш их ядардаг. Хурдан ядардаг. So it's good to have Тэгэхээр morning one time. өглөөд нэг удаа Don't think you survive only on lot of food. та зөвхөн хоолнд идэхийн төлөө амьдрдаггүй шүү гэдгээ бодоорой.
No. Үгүй шүү. One meal a Өдөрт day нэг should be хоол enough, бол and by evening хангалттай. time you Оройтой should бол really feel үнэхээр яг hungry. өлсөд байгаа л бол Then it's okay. жоохон You can нөгөө take шингэх another хурдан meal. шингэх зүйл идэх хэрэгтэй. Үнэхээр өлсөж байгаа Light бол meals twice or хөнгөн one хоол 2 удаа heavy эсвэл meal нэг and хүнд be with хоолыг it the whole яг сайн идээд till тэргээрээ яг орой ингээд хонох in the хэрэгтэй. evening when you really feel Тэгээ hungry. бүр You оройдоо can бүр have some тэсгүй juice, үнэхээр өлсөд байгаа тийм мэдрэмжтэй байх юм бол жуус ч юм some уу, milk, сүү ч юм уу something lighter. тийм хөнгөн зүйлэг идэх хэрэгтэй. Especially grains, it's better Ur- to have one time. Үрийг өдөрт нэг удаа хэрэглэх нь маш сайн байдаг. And if you are above Та 60-аас 60, дээш it's настай more бол advisable үрийг илүүтэй to have хэрэглэхээрэй гэж танд зөвлөнө. grains only one time a Өдөрт day. нэг удаа үрийг хэрэглэх хэрэгтэй. Үр. And now and then fasting with some juices, За тэгээд одоогоор бол та ингээд хаяа нэг нөө жуусээр or мацаг just байрах ч юм vegetables, уу, water, ус, ногоо invigorate, makes you more energetic in the system. эдгээр нь таны биеийг илүү энерги эрч хүчтэй болгодог. More prana gets generated in the Таны system. бие системд илүү их пран Always бий eating болдог. too much makes the brain cells dead, Хит их идэх нь таны тархины die эднэсийг very fast. одоо илүүтэй хурдан And өхүүлдэг. aging becomes faster. Тэгээ та илүү You хурдан look, өтөлж start looking өгшөрдөг. older very Та тэгээд quickly. наснаасаа ч овртой харагддаг. Depends on your system. If you are pitta type, Гэтэ энэ бас таны нөгөө эргэтэн тогтолцоо системээс ч хамаарна. Хэрвээ та пита төрлийн хүн too бол much fasting not good. If you are хит их мацаг барих нь сайн биш. vata Та kapha type, вата a little кафа longer болвол fast. мацгийг жоохон арай илүү хугацаагаар байруул зүгээр. But 1, 2 days, 3 days, water. 1 2 Don't 3 fast too өдрийн much also. усан мацаг байж болно. Гэтэ хит их бити бариарай. Water, some Ус, juice, some juice, citrus fruits, Нөгөө ginger, all the нөгөө оранж гэх мэт тэр нөгөө нэг цитрустэй жемснүүд гэх мэт тэд нар маш ginger you сайн. can avoid while Цагаангаа бас маш их сайн. Цагаангааг fasting. мацаг but барьж ginger явах үнтэй generally хэрэглэхгүй. is Гэхдээ good to ерөнхийдөө цагаангааг хэрэглэх нь маш сайн. lemon, all Цагаангаа, these things. лимон гэх мэт хүнснүүд маш сайн. And fresh vegetables. Шинхэн ногоо, жемс They are all good. They keep your mind таны alert. сэтгэлийг уураг тархит нь нөгөө сонор соргог хурц байл хэвээр нь хадгалах чадвартай байдаг. And also if you have had cheese and food, see that you can feel it, you know. If Тэгээ та бас нөгөө одоо бяслаг гэх мэтийг хэрэглэж болно. they are Гэхдээ well ерөнхийдөө юу вэ digested in гэхээр the system, ердөө таны Then биеийг you have- шингээхэд амар тэр хүнснүүдийг л хэрэглэгээд байгаа юм. and also some roughage would be good, like bread and whole wheat bread. And Бүхэл those үрийн things. таалах гэх мэт Long гурилан бүтээгдэхүүнүүд cheese or- байж болно. Нөгөө бяслагтайгаа хамт тийм ээ. Moves them through. So morning is good. Тэгэхээр өглөө Fruits, it takes 20 minutes to хооллох digest. хэрэгтэй. За жимс бол шингээхэд Your 20 system минут takes зарцуулдаг 20 байх minutes нь. to Жимс таны digest бие the шингэхэд 20 минут зарцуулна. And vegetarian food, grains and other things. За үүр гэх мэт нөгөө нэг одоо цагаан хоол It болвол takes 3 to 4 hours. 3-аас 4 цаг болж ир таны бие If you шингэн. take non-vegetarian харин food, I та was told. Одоо махан юм уу тийм бүтээгдэхүүн, тийм хоол хэрэглэх юм бол нөгөө эмчнэр хэлдэг тийм. non-vegetarian food takes 8 hours to 8 digest. цаг болж иж таны бие So if someone шингэнэ takes in гэж the хэлдэг. morning non-vegetarian, За it та has тэгэд өглөө ингээд тийм махан юм уу тийм цагаан биш хоол хүнс хэрэглэе гэж бодоод тэгэх юм бол орой болтол таны биенээс гарахгүй нэ шингэхгүй. Тэгээ шингээгүй байхад нь яах нь та дахиад it хоол has идэх. given Тэмээд so much work on the load on Энэ the бүхэнтэй таны бие системд маш их ачаалал. Then if you eat meat 3 times a day, your system is never resting. Тэгэхээр та тэгвэл өдөрт 3 удаа махан хоол идэх юм бол таны хоол боловсруулах систем биетэн ерөөс огт амархгүй гэсэн үг юм байна тийм үү? never resting. Тийм It ээ. is Хизээч амархгүй бүр overworked. So бүр tired, хит их exhausted. ажиллаад бүр So it takes яадаг 8 hours зөвхөн for махан хоол non-vegetarian food to таны really биед 8 цаг digest болж and иж move шингэдэг. through the system. Тэгжиж биеэс чинь So see гадагшилдаг. that your previous food is well digested. Тэгээд ойлгох хэрэгтэй бас нэг зүйл нь юу вэ гэхээр та одоо энийг зүйл идэх гэж байгаа бол өмнөх эзэн зүйл чинь үнэхээр бүрэн дүүрэн шингэсэн үү гэдгийг Before you анхаараарай. take the next food. Тэгэхээр тэр өмнөх эзэн хоолоо шингэсний дараа дараагийн хүнсийг This хэрэглэх would нь be a байна. good. Listen to our own body. Өөрийн биеэ бас сонс. How much the body Хэрэг wants, what it идмээр wants. байна, юу идмээр Sometimes байгаа it юм. wants some salt, Заримдаа sometimes it wants some давслаг зүйл sweet. хүсээд байдаг, заримдаа Give it. чихэрлэг зүйл. Don't torture Идэх the хэрэгтэй. body. The Биеэ body тэгж is a тамалж temple.
treat the зовоохгүй body in a биетэн sacred. биеийг бол сүм гэж үздэг. Тэгэхээр бие яг сүмтэй ариун сүмтэй хандаж арчлах хэрэгтэй. But don't just go by your tongue. Зүгээр Usually л хилэндээ захирагдаад we just go идээд by байх our хэрэггүй. tongue, Ихэвчлэн not бид by our хилэндээ tummy. захирагдаад гидсэндээ Grain will take захирагддаггүй. 3 to 4 hours to Өөр digest. болохоор бидний How do you get 4-5 цаг болж иж шингдэг. over this craving for taste only? Тэгвэл бид нэг амттны хойноос улаарад амтанд шунаад So байдаг. much craving for food. Хоолны Keep тэр амт it in хоолнд the маш их mouth. шундаг тэрийг яах вэ гин. And eat them Тэгвэл with хоолоо ингээд нөгөө awareness. багаар хазаад амталж Like you do the шимж grape process. идээ яг нөгөө усан үзмийн There you go. процесс хийж байгаа юм шиг You know, удаан all other тааламжтайгаар cravings will come into you when you have not put a direction for your energy. та яг өөрийнхөө энерги эрч хүчийг ямар нэгэн зүйлд чиглүүлж зарцуулахгүй болохоор танд шунал төрдөг. If you are busy doing Та something, ямар you нэг will not зүйлийг have амжуулах гэд craving хийх for гээд anything. завгүй There's no байгаа бол time for everything. тэр өөр зүйлийг бодох танд цаг байхгүй шүү дээ. So, Хэрвээ та тийм зоригтой It's завгүй good байгаа to бол keep ourselves тэгэхээр өөрсдийгөө тийм engaged завгүй in ямар some нэг зүйл direction, some activity, үйл some ажиллагаанд achievement, оролцоод something ямар нэг activity зорилгын is төлөө much. яваад нэг зүйлийг дуусгахын When төлөө you have өөрийгөө that зориулах thing, хэрэгтэй хань. then these things don't. Тийм өөрийгөө зориулсан тийм завгүй амьдралын хэмнэлттэй байгаа бол бус зүйл танд тэтгэл else төрөөд come into ингээд шунал хүсэл төрөөд байхгүй байх нэ. Otherwise, sometime you want to have ice cream. Та you don't заримдаа have ice зайрмаг cream. идмээр байгаа бол зүгээр л But have them without харин thinking about craving for it. тэр зайрмагда бүр шунаж битгий идмээр л зүгээр л ид. Ice cream, ice cream. Ice cream. Зайрмаг гэл ингээд шунж битгий. That craving, Тэр what шунал makes you not to enjoy the ice таныг яг cream also. үнэндээ тэр зайрмгийг идэх үед тэр зайрмагнаас чинь таашаалагч танд төрүүлдэггүй. Яг л та шунаад байгаа учраас. Because when the ice cream is in your hand, Та because you have гаранда prayed for зайрмаг it so барьчаад much, now байдаг. you don't Тэгсэрнэ even тэрэндээ enjoy нөгөө it. шунцсан учраас хэдий эдсэн ч гэсэндээ таны хүсэж байгаа таашаалыг танд өгдөггүй. Do you see what I'm saying? Ойлгож байна уу? So without feverishness or Тэгэхээр craving, улаарч you can шунсан enjoy. сэтгэлгүйгээр зүгээр л таашаалтайгаар ид. Tena bunjita. First offer everything, surrender, and then enjoy. Эхлээд бүх зүйлээ өргөж даатгаад тэгэд дараа нь зүгээр л таашаал ав. Зүгээр л таашаа. The nervous system, all the glands in our nervous system, we haven't heard about the different glands. Тэгэхээр бидний бүх энэ биеийн систем, тэр бүх булчирхайнууд бид нар тэднийг One energy сонсдоггүй. moving up and down. These different systems, Энэ өөр how the бидний energy moves up and down. in бидний биеийн байгаа тэр өөр систем тогтолцоонууд тэгээд тэр энерги хэрхэн дээшээ system, доошоо cleanse болж the байгаа. whole system. It's very useful. Lot of karma gets Эдрийг eliminated мэдж одоо тэрэндээ анхаарал хандуулах нь маш их чухал байдаг. in these sessions of hollow and empty. Тэгээд хөндөй хоосон бясалгалын үеэр маш олон өмнөх үүлийн өрөөд чинь цэвэрлэгдэж байдаг. Lot of old karma, the bad Хуучин impressions, үүлийн the өрөөд mind муу тэр үлдсэн сэтгэлдлүүд and the consciousness. таны ухамсарт үлдсэн байгаа тэр муу So, сэтгэлдлүүд if- тэр бясалгалаар хөндөй хоосон бясалгалаар арилж Even if you physically don't feel much, just sit та яг энэ биеийнхэн хувьд үнэхээр тийм их зүйлийг мэдрэхгүй байсан ч Truly, гэсэндээ it is- зүгээр л суугаад тэрийг хий. of help. Тэр чинь л танд туслана. Anybody has any question? Өөр ямар нэг асуулт байна уу? Guruji, Guruji. why is chocolate not good for us? Яг шоколад бидэнд сайн биш байдгийн бэ? What does it do? Тэр шоколад одоо яг бидний биед юу болдог юм бэ Chocolates. гэн. За I шоколад heard that би сонсч ирсэн юу вэ it creates гэхээр blocks in the brain cells. бидний тархины эсүүдэд тийм жижиг одоо бөглөө тийм зүйлийг үүсгэж яадаг. Dark chocolate Hard especially chocolate ялангуяа. creates some substance Ямар нэг тийм нэг бодисыг бидний тархины эдэсэд үүсгээд which байдаг. creates blocks in the brain cells. So you become cynical very Тэгэхээр тэр хар шоколадыг эзсний дараа яад вөхөр та маш хурдан тийм тогтворгүй тийм нэг хувирамтгай ааш чинь ингээ хувирж өөрчлөгддөг. senile. Yeah. Буруу тал руугаа, муу тал руугаа. Dear Guruji, what is your opinion about the genetic manipulation? За нөгөө генетикийг ингээ өөрчлөхтэй эрдэмтэд генетикийг өөрчлөх штэ тэр талаар таны бодол ямар байна вэ? Where these manipulations put the all human beings? Энэ бүх одоо генетикийг өөрчлөх энэ шинжлэх ухаан генетикийг ингэж оролдоод байгаа нь хүн төрөлхтнийг хааш нь аваачих болоо All. гэсэн асуулт байна.
We don't know where this is taking us. За энэ нь бидрийг хаана аваачихыг би мэдэхгүй. You know, it will be something like the pesticides. Энэ яг нөгөө өмнө нь ингээл нөгөө шавжийг устгадаг 50 years ago, 50 they жилийн өмнө discovered the хүмүүс эрдэмтэд ингээд нөгөө шавж pesticides. устгах арга тэр одоо химийн бодисыг нээгээл тэрийг их сайн 10 years сайхалдаг ago, they гэсэн. discarded 10 жилийн өмнө юу болсон? За энэ бол муу юм байна гэж бүгд хүлээн зөвшөөрөд This is эхэлсэн not тэр нөгөө шавж устгалыг Good for human. хүний биед хүнд бол The сайн same биш way юм байна genetic гэдгийг зөвшөөрсөн. engineering, Яг you үүнтэй адилаар тэр inject, генетикийн инженерчлээд Fish DNA into tomatoes. яаж юм гэхээр жишээ нь загасны ДНХ-г төмсөнд тэр загасны ДНХ-г авчиж одоо And then cows суулгаад are fed. Yeah, I heard. тэгэд өхөрүүдийг бас tomato- тийм генетикийн өөрчлөлтөй хоолоор хоололдог байна. To increase the shelf life of tomatoes. Тэгээ би сонссон харин нөгөө энэ тэр загасны ДНХ-гээр одоо ДНХ-г төмсний одоо тэр ДНХ-тэй холбож инженерчлээд тэгээ тэр төмсний тэр хальс тэр гадаргуугийн одоо тэр насжилт тэр гадаргуу нь илүү бат бөх байх тийм төмсний сортыг гаргаж авсан They are гэж сонссон. injecting the DNA from a fish. Тэр загасны And ДНХ-гээр like this, төмсөн different гэж things are injected into different яг үүн шиг өөр зүйлийн ДНХ-гээр тэр өвс ногоонд очиж ингэж өвс ногоогийн ДНХ-г очиж өөрчлөлтөд байдаг. You have to wait and see. Яг хүлээгээд харж л дээ юу See the болох. cows. Өхрийг бас In ингэж England, they found out that dead cows are fed to the cows. You have heard about this, no? How many of you? Англид жишээ нөгөө нэг өхрийг одоо өгсөн өхрийн махаар одоо тэр генетикийн өөрчлөлт оруулсан тийм зүйлээр хоололдог. Та бүхэн энийг сонсч I've heard ирсэн about үү? Хэдэн сонссон? Just to increase the Өхөр milk өхрний production нөгөө үнэний dead cows сүүний гарцыг нэмэгдүүлэхийн fed тулд өгсөн өхрийн in the form of protein, махаар with the тийм protein mixed to the уураг гаргаж аваад тэгээд тэрүүгээрээ cows. өхрийг хооллоод байгаа юм. And the cows by nature are Үнэ vegetarian. чинь байглаасаа And you өвс feed итгэцээ them dead холбоотой cows. бидтэй. Гэтэл тэрийг өгсөн өхрийн And the махаар whole- хооллоод байдаг. They get mad cow disease. Тэгэл тэд нар ингээл өвчин тусаж байгаа ш. Янз бүрийн өвчин тэгж гарч байгаа. Many viruses, many Олон bugs төрлийн come like this. вирус, бактериуд яг ийм замаар бий People will болдог. have to listen to nature. Хүмүүсийн байгаль их дэлхийгээ сонсох хэрэгтэй. Genetic engineering is Genetic okay engineering- as a therapy. Эмчилгээний зорилгоор хэрэглэгдэж байгаа бол үнэхээр not- зүгээр. Гэвч But should not be used for the greed of mankind. хүн төрөлхтний шунал тачаалын төлөө хэрэглэгдэж байгаа бол үнэхээр муу They зүйл. become so greedy. They Хүмүүс want маш их шуналтай болсон. more- Улам илүү more milk out хүсээд of байдаг. cow. Үнэнээс More улам this илүү thing out сүг. of more shelf life for vegetables. Тэр ногооны одоо тэр нөх хадгалагдах чадрыг нэмэгдүүлэх гэж байна гээл. Such greed will Энэ destroy шунал the planet. энэ хорвоо ертөнцийг энэ дэлхийг устган шүү. The bird flu came like Шувууны this. ханаад яг л ингэж Wrong гарсан. Genetically Буруу engineered wrong генетикийн food being инженерийн fed to the chicken. одоо буруу генетикийн инженерийн өөрчлөлттэй тийм зүйлээр тэр шувууг очиж хооллол шувуунуудыг. And the chickens got bird flu. Тэгээд тэр нөө дахианууд тийм нөө шувууны ханаад гэдэг юм энэ гэж And тусаа. 10 million or what? 10 million Ha- chickens are 10 сая. butchered in one day in Hong Kong. Хонконгод бүр яг тэр ханааднаас олж 10 сая дахиад нэг өдөр устгалд оруулж байсан. This sort of Яг greed ийм of төрлийн энэ хүн human төрөлхтний being энэ шунал is no good at all. энэ no? үнэхээр сайн What do you биш say? шүү. Та юу гэмээр байна? We destroy the nature. Бид We нар энэ destroy our own байгаль гоо хийж system. байна. Бид нар өөрсдийнхөө эргэтэн амьдралын систем энэ бүхнийг бид нар устгаж байна. How much a person needs? Хүнд ер нь хэр их зүйл хэрэгтэй байд юм Very бэ? little. Үнэхээр жоохон шүү дээ. And nature has provided Гэтэл байгаль plenty. их дэлхийн манд бидэнд ямар их ариун зүйлийг өгч Has хайрладаг. given us so much. Маш их So зүйлийг any бидэнд өгдөг. scientific discovery should be used Ямар with ч шинжлэх ухааны нээлт, wisdom, used properly. Then it is ямар ч шинжлэх ухааны нээлтийг бид нар ухаантайгаар хүн төрөлхтний сайн сайхны төлөө ашиглах хэрэгтэй. genetic engineering Genetic is used engineering- to cure diseases. It is fine. Өвчнийг ангаахын тухайд байгаа бол үнэхээр сайн байна. If it is Гэвч used to manipulate the greed of human тэр mind, хүний одоо тэр шунлын төлөө тэр шунлын then it is no. хэрэглүүр болох юм бол үнэхээр тэр сайн зүйл биш ээ That's what I see. гэж л би харж байна да.
Why does illness come and Яагаад бид өвчин how тусдаг does вэ? it pass away? Яаж Where is the beginning of вэ? illness? Өвчин In the юунаас эхэлдэг вэ? mind. За энэ бол сэтгэлд анх эхэлдэг. Illness is violation of natural law. Өвчин бол байгалийн хуулийг дагаж мөрдөөгүйгээс л үүддэг. Or imposed by nature. Эсвэл байгаль өөрөө тэрийг бүтээж байгалаас үүдэлтэй өвчин гэж бас байна. Or За it эсвэл is a release of past impressions or karma. за эсвэл гурав дахь нь болохоор таны өнгөрсөн үеийн үүлийн үр буюу тэр сэтгэлдлүүдтэй таны биеэс суларч гарч байгаагийн илрэл бас байж болно. 3 causes for Ийм illness. өвчний гурван шалтгаан байна. Нэгдүгээрт нь та байгалийн хуулийг previous, зөрчсөн. Биш нэгдүгээрт нь that is karma үүлийн үр, means impressions буюу in the сэтгэл өнгөрсөн consciousness. They амьдралын get released үүлийн үр through тэр сэтгэлдлүүд таны биеэс суларч гарч байгаа байх нь. some Хоёрдугаар illness. Another is you violating Та the laws байгалийн of хуулийг nature. зөрчснөөс үүдэлтэй. Like you know what you should not eat Та and идэх you eat ёсгүй that. байсан зүйлийг And you идэх should ч not, юм уу. you should not overwork your system. You Эсвэл have та бие хит их ачаалж ядраасан ч юм уу. Our senses have got limited capacity to experience its objects. Тэгэхээр бидний мэдрэхүү маань тэр мэдэрж байгаа зүйлээ мэдрэх чадвар нь хязгаарлагдмал байдаг. When we overdo it, Гэтэл бид нар тэрийг хит ачаалаа тэр чадамжаас нь хитрүүлчих then we get sick. үед бид өвчин тусдаг. When there is an imbalance between the food intake, Бидний эзэн хоол, exercise, бидний хөдөлгөөн rest, дасгал, амралт proper гурав exercise, доктортой proper биш rest, байх and үед food intake, perfect balance of this will keep өвчин the health. тусна. Энэ гурав тэр зохимжтой хоол хүнс, зохимжтой хөдөлгөөн дасгал, зохимжтой яг тэнцвэртэй амралт нь таны одоо бие эрхтэн тогтолцоогийнх төгс тэнцвэртэй байлгаж яадаг. Энэ үед бие эрүүл. Suppose you eat and you don't exercise for a month, then Идчихэд хит их идээд тэгэд бүтэн сар дасгал хөдөлгөөн tummy хийхгүй бай. becomes bigger and Тэгж таны танд гүзээ сууж эхлэн тийм ээ. put on weight, and Жин нэмэ. then a little problem here and there За start. тэгээд жин нэмээд тэгэхээр энд тэнд ингээл өвчин жижиг сажиг зүйл. Okay, you exercise lot, За and if та you эсвэл за бүр дасгал хөдөлгөөнө хит их хийгээд don't rest, сайн амрахгүй бай then гэж also бод. system За is тэгвэл shaken. бас л тогтолцоо маань гажуудаад их. If you only rest and За don't та зөвхөн exercise, then амраад огт хөдөлгөөн хийхгүй бол яг Also system is мэдээж систем чинь дахиад тэнцвэргүй болно. if you do exercise and you rest but don't eat За та тэгвэл дасгал хийгээд байна. Амраад байна. Тэгсэн хэрнээ идэхгүй бол яг proper right type of food, then also system. зөв зохистой төрлийн хоолой зохистой хэмжээгээр нэдэхгүй бол дахиад тэнцвэрч нь алдагдана. So the system is shaken by these three things. Тэгэхээр энэ гурван зүйлээс болж бидний биеийн маань тэнцвэр And then алдагддаг the байх. fourth one is За, тэгээд inflicted дөрөвт by нь the болохоор nature, байгалаас үүдэлтэй, байгалийн өөрөөс нь гарсан like өвчин. a flu comes Одоо нийтийг and it хамарсан just sweeps ханиад the байдаг. whole area. Тэр бүс нутгийг юм уу тэр одоо газар зүүн тэр хавийг нэг хамарсан тийм халдварт өвчин ханиад гэж байдаг тийм ээ. You are absolutely, Та you are болохоор ингээд according to laws of nature. Яг байгалийн хуулийн дагуу бүх зүйл нь одоо тэнцвэртэй та өөрөө бол But тэгэж suddenly байгаад байдаг. cold Гэтэл comes яг and гинтгэн л тэр хаваар яг тэр төрлийн ханиад юм уу ингээд тархацдаг, халдвар тархацдаг. everyone, Тэгээд бүгдээрээ Catch the тэр ханиадыг тусдаг ч юм уу. like some problem disease comes in Ethiopia, Жишээ нь everybody Этиопид is ингээд suffering from some yellow fever. Амалогийн ханиад тархлаа гэж одоо Басан. малария чичрэг өвчин гэж тархлаа гэж бодё. Тэгвэл тэр хүн хичнээн тэнцвэртэй байгаад ч нийтийг хамарсан халдварт өвчин очиод тусдаг. This is inflicted by Гэх мэт энэ өвчин бол яах нь вэ? nature. Байгалаас Three- цаанаас нь одоо байгалаас үүдэлтэй л тийм өвчин Three байх. type of illnesses, За ийм гурван төрлийн three өвчин. causes Ийм for өвчний illness. шалтгаан байдаг байх нэ. And then За the тэгээд nature itself provides the cure for it. за тэгээд ийм гурван төрлийн өвчний шалтгаан байхаас гадна байгаль өөрөө эдгээрийг эмчлэх тэр арга нь байгальд өөрт нь байж What байдаг. is it? Юу гэсэн? Revert back to the nature. Тэгэхээр буцаад л байгальдаа анхаарлаа хандуулах нэ. Байгаль руугаа эргэх нь. We have cancer,
хортхон It's because you хавдар have байлаа гэж eaten боддог. things Тэгвэл юу вэ гэхээр which are not идэх supposed to be. хэрэггүй байсан зүйлийг идсэн байна. Something wrong with the food. Ямар нэг зүйл тэр хоол хүнсэнд чинь буруу Some байжээ гэсэн. conflicts in the consciousness, the mind. Тэр сэтгэлдтэн тэр ухамсарт чинь ямар нэг зөрчил What you байсан do, гэсэн. Тэгвэл та юу meditate хийх вэ? well. Сайн Let go the бясалгал conflicts. Do pranayam. Do have proper food. бясалгал хийж пранаям хийснээр таны нөгөө сэтгэл ухамсарт чинь байгаа тэр тэнцвэргүй зүйлс тэнцвэртэй болно. За тэгээ зохистой When хоол it's хүнс timely хэрэгэл. detected, all these things comes to help. Тэгэхээр энэ болгон яг нэг цаг хугацааны та хизээ яг юуг хийх вэ гэдгээ яг мэдээд цаг хугацааных нь дагуу хийх юм бол танд маш их And many тустай. people get better out of it. Энэ And бүхнийг хийгээд one маш more олон thing хүмүүс notice сайжирсаар that health and за дахиад нэг өөр нэг зүйл нь юу вэ гэхээр эрүүл мэнд ба illness is өвчин part of байгаа энэ зүйл physical чинь nature. угаасаа энэ байгалийн нэг салшгүй хэсэг нь. So you should Байгалийн not зүйл. too much worry about it. When you worry about illness, Тэгэхээр та тэр өвчин зовлонд хитрхи битих ач холбогдлого түүнд хитрхи битих санаа зов. you are giving more power to the illness. Та тэрэнд санаа зовоо тэрэнд ач холбогдол өгөөд байхынхаа хэрээр та тэр өвчнийг улам л So хүндрүүлээд our байдаг. attention should be on the health. Бидний Because анхаарал маань ерөөсөө эрүүл байх тал дээр тэр эрүүл мэнд дээр л байх you are a хэрэгтэй. combination of health and illness. A little bit illness is there and there is health. Тэгээ амьдралд чинь угаасаа нь эрүүл байх, өвдөх гэдэг хоёр зүйл хоёулаа л хослоод байж идэг. Мэдээж эрүүл байх үе байна, заримдаа зарим нэг зүйл өвдөх үе байна. So when you keep that mind and have a positive state of Тэгэхээр mind, та тэр сэтгэлээ тэр эерэг талд хандуулад эерэг төлөвтэй л байлгаад байх юм then бол illnesses, өвчин they change because everything in the өвчин тэгээ аяндаа өөрөө одоо эдгэрч илаашрах нь хурдан байх. body is changing. Яг гэвэл бидний бие цаг үргэлжид л өөрчлөгддөг. Your body is changing and changing Бие and чинь changing. тогтмол Every cell in your body changes in 1 year. Таны бүр чинь нэг жилийн дотор өөрчлөгдөж. Every DNA in the body Биеийн changes in бүх 1 DNA year. нэг жилийн дотор So өөрчлөгдөж. when there is change Тэгэхээр тэр happening, өөрчлөлт we do явагдаж not байх үед consciously encourage, oh, I am sick, I am ill. яг тэр өөрчлөлт явагдаад биенд чинь өөрчлөлт болж байхад би өвдчлээ, миний энтэгчлээ, миний тэнд ингэчлээ гэж бодоод санаа зовоод ах хэрэггүй байх нэ. Би өөрчлөж байгаа, би минь жоохон өвдчихэж энд тийм болчих гээл зүгээр л урагшаа алхаа. And of course, there are herbs and Мэдээж things like that. нөгөө биенд тустай өвс ургамал гэх мэт зүйл байгаа Taking тийм. all those things. Тэдгээрээ бүгдийг Proper хэрглэж food. болно. Зохистой хоол, амралт, хөдөлгөөн. Just believing that consciousness has more power to heal. Тэгэхээр тэр ухамсар энэ байгаль дэлхийн маань эдгэх ангах хүчин одоо тэр өвчнөөсөө илүүтэй байгаа тэр хүчин илүү гэдэгт итгэх хэрэгтэй. And it does. Угаасаа ч тийм. Not just superficially thinking Зүгээр нэг about it, but хиймлэр нэг гадна талдаа нэг итгэж байгаа юм From a шиг depth, бишээ. Дотоод feeling үнэтэй it, believing it, итэг. knowing it. Хэрэг мэдэж Consciousness ав. has made this body. Энэ ухамсар энэ биеийг бүтээсэн It юм not чинь heal it. энэ тэр ухамсар энэ биеийг бүтээчээ тэгэд эдгэж чадахгүй байх юм уу? Heal. Мэдээж итгэж deep чадна. faith. Яг энэ эдгэж чадна гэдэг дээр нь гүн бат итгэх хэрэгтэй. should come in oneself. That would definitely make big difference. Тэгвэл тэр одоо таны тэр итгэл тэр өөдрөг сэтгэлтэй нь гарцаагүй эерэг өөрчлөлтийг авчирнаа. Тэр бол гарцаагүй.